Хос уянга нэглийг мэдэх үү? Гэд эхэлчих үү? Хос уянга нэглийг мэдэх үү? Манай клуб 23 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа МУИС-ийн ууган клубүүдийн нэг юм. Та манай нэгдлийн гишүүн болсноор бийр, тулсан үзэг, угалц чихмэл, хичээнгүй бичиг гэсэн сургалтуудад хамрагдах боломжтой. Мөн манай нэгдэл гэсэн салбар дугаарлангуудтай. Та манай нэгдлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдэхийг хүсвэл Монгол Улсын их сургуулийн монгол хэл хэл шинжилгээний тэнхимийн сайт руу ороод дугуйлан гэсэн цэснээс Монгол бичиг соёлын хос уянга нэгдэл гэж ороод харах боломжтой. Нээрээ ардын багш Чойжисүрэнгийн нэрэмжит Монгол бичгийн улсын хурлаа болгож байгааг мэдсэн үү? Бүртгэл үргэлжилж байна. Хос уянга нэгдлээ за. За, бүгдээр явж олимпиадаа бэлтгэв. Тэр. Ардын багш Чойжилсүрэнгийн нэрэмжит Монгол бичгийн улсын уралдааны бүртгэл 4 сарын 1-ээс 4 сарын 10-ны хооронд үргэлжилж байна. Хэрэв та уралдаанд оролцохыг хүсвэл өөрийн биеэр болон цахимаар бүртгүүлэх боломжтой. Өөрийн биеэр ирж бүртгүүлэх бол Монгол Улсын их сургуулийн хичээлийн 2 дугаар байрны 3 давхарт, харин цахимаар бүртгүүлэх бол дараах линкээр бүртгүүлээрэй. Уралдааны талаарх дэлгэрэнгүй мэдээ мэдээлэл болон бусад мэдээ мэдээллийг цаг тухайд нь авахыг хүсвэл манай пэйж хуудас болон Instagram маягийг дагаарай. Уралдаандаа идэвхтэй оролцоорой. Амжилт хүсье.